Сайн байцгаана уу? Untitled Goose Game-ийнхаа хэдүүлээ дараагийн part руу орцгооё. Сүүлд хэдүүлээ чинь яаж дууссан бэлээ? Бараг л бүх даалгавраа биелүүлээд л дууссан санагдаад шүү. Гэхдээ яг юу яах нь вэ? Тэ? Шинэ даалгавар одоо нэмэгдээд гарсан байлгүй. Гоё юу руу орчих шиг болсон шүү дээ. Хот мот шиг газар руу орчих шиг болсон шүү дээ. Бүх юмных нь дизайн нэг тийм хөөрхөн байгаад байх юм. Оо, дахиад нэг юм гарцсан байна. Ахаха. За bye. Эй, за хаалга ашиг онгорхой. За. Break the broom. Trap the boy in the phone booth. За шууд эхнээс нь явбал яа хэдүүлээ. Broom нь хаана вэ? Заавал нөгөө талаас онгойно. Тэр манай эхний чаддаг хүн бол яадгүй юм байна шүү дээ ер нь бол. Trap the boy in the phone booth. За энийг ичдэг юм уу? Boy нь яваад шиг юм. За broom тэр юм байна. Phone booth нь хаана байгаа? Phone booth. За за. За ер нь ийм болж байгаа юм байна. Хээ хогийг асгасан. Гоё гоё. Яа, энэ шүүртэн нөхөр чинь аюултай харагддаг шүү. За, broom нь энэ. Яаж эвдлэх вэ хэдүүлээ? За хэдүүл эхлээ phone booth-тэй болох хэрэгтэй нэ. Аа за энэ юм уу? За хэн нэгэн утсаар ярихыг хүлээх ёстой юм болов уу? За гараад ир. Гараад ирээ. Энэ араа. Иш ор, иш ор. Бүүтийг онгойлгоод өгөөч миний хөө. Үгүй хаалгаа ачиж байгаа юм уу? За гараад ирээ. Гараад ир, гараад ир. Яма яна намайг бүсэлжлээ шүү дээ. Яана яана яана.. Е хүүдий. Тан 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 тан. За, энэ ч харин нэлээд хэцүү юм шүү. За, хэдүүлээ бөмбөгийг яана ер нь. Phone booth рүү ортолно. За, энэ ямар ч юм болсонгүй. Үй, би чамайг яасан бэ? Хоёлаа үзэх үү? Ач. Дээр нь гიშгчлээ штэ, заваан болгочлоо. Харж гин үү? Ус тусаад байна. Энэ хүүхэд шилийн эзэд тайлт юм бол. Шилийн солимоор ах юм. Юу юу байгаа лээ? За, шилээ тэгэн тэгэн buy back their own stuff. Get on TV. Go shopping. Toothbrush. Оо, ямар их юм авах юм бэ? За, хэдүүлээ broom ийг яаж эвдлэх вэ? Дээрээс юм унагаадаг юм байна уу? Аа. Тэгэхээр дэлгүүр орох хэрэгтэй байна. Гараад ир, гараад ир.. Ее хүүтэй ороод нуугдсан шүү. Тэгэхээр broom яаж эвдлэх вэ? Тэр нэлээн сонирхолтой юм болчихлоо шүү. Энэ нэг юм байна. Interact хийхгүй юу? Орооч. Дахиад ор. Broom ийг эвдлээч. Яана, broom ийг бүр лагтуулаад гажигтуулаад. Үе би яасан бэ чамаа? Зураг дээр гарчих юм уу? Зураг дээр гарна гэж бодсон ч юм. За чи хол вэ? Ямар гунигтай хүүхэд вэ те? За чи broom хаана тавьдээ харъя чамайг. Мм. Энд ингээд тавьчихж байгаа. За яах юм бэ та хоёр? Энэ нөхөр шилээ тайлчвал би шилийг авах гээд. Walkie talkie. Аа за энийг авъя. Энэ ямар хэрэг болох вэ? А энэ намайг харахаараа ер нь юу яадаг? Биш. За сүртэй шүү дээ. Наа чинь чинийх шүү. Чи наанаа авчи зараарай. Ээ зөвдөө. Минийх оч тэр юм шилэн шил биш ээ. Онгоцоо худалдаж ав. За өөрийнхөө юмыг худалдаж авна. Би нэг ер нь отож байгаад яах ёстой юм шүү. Шилээ тайлахаар нь honk хийж айлгах ёстой юм шүү. And guys. Аа, зөв. Наагуур ачаа хай. Өөрийнхөө юм худалдаж ав. Онгоц 5 доллар. Минийх. Хавитар. Мөнгө өг. Аа. За маа. Яа. Энэ шилийг яаж яах вэ? Шилийн оролдохоор нь л зочиомоор байна да. За, шил ойлгомжтой. Toothbrush. За, энэ юмнуудыг ер нь хийж яваа да. Hairbrush. За. Ой. За, юу лээ? Cleaner, fruit and veg. Ловон. Лович. Ловон ч ер нь их сайхан байгаа шүү. Тийм ээ. Оо, чи ловонга. Үгүй, зөв, яг зөв, тэрийг ав. Эй, за, тоглосон юм а, тоглосон. Тоглосон, тоглосон. Тоглож лээ штэ. Эй, за, fruit and veg. Toothbrush. Toothbrush хаана вэ? Toothbrush. Toothbrush байгаа юм. Аа, тэр хогон дотор toothbrush байсан шүү дээ. Cleaner бас байгаа юм шүү. Ловонго авдаг гэнэ. Toothbrush. Low paper гэж юм бол. Айлын цаас юм болов? Эй, нойлын цаас ээжээ. Аа, нэг дор бүгдийг нэг ёстой юм уу? Ямар зөв юм те. Toothbrush, hair brush, cleaner. За, cleaner хийч. За. Cleaner-ыг би энд гэж боддог ш. Зөв. За, veg юм чинь тэр юу хийчтэй? Тэр идэлцэн аль юм байна. Идэлцэн аль хийч. За, cleaner болсон. Low paper. Paper нь still байж тэгтээ. Hairbrush, tinned food. Break the broom. Тэр л сонин байна да. Яаж ямар юм бэ? Оо, цаас авцсан. За, болооч дээ. Наа чинь чинийх биш дээ. Хм? За, тэр цаасыг бол дараа нь хийчихнэ. Tinge boot гэж юу юм бол? Tinned food. Аль байж болох вэ? За, яана. Хэдүүлээ ер нь сагсаа жоохон холдуулчвал яасан юм. Аа, сагсаа холдуулчвал гаргахгүй санагдаад байх юм. Ийш тийшээ гүйгээл шүүр мүрээ хайгаал. Шүүр мүрээ хайгаал явж байгаа хооронд нь сайхан хэдүүлээ юм зөч штэ. За, энэ хавьцаа болох болов. За, яах юм бэ? Аа, чихнээс хогоо шүртгэжсэн байдаг шүү. Оо, энэ юм шүү. Tinned food гэж canned food юм уу? Оо, тийм байна. За. Blue paper. Аа. Тараа. Муухай. Цааш хар даа, цааш хар даа. Оо, зүвтийг наадахыг хийж. Аа, хайж эхлэв байгаа юм уу? За, цаасаа энэ. Цаас болсон. За, hair brush, cleaner. За, тэгэл эдгээр ч гардаг тий. Зочдгүй юм байна. За, зочдгүй бол тэр л хэцүү. Hair brush авчи хэдүүл. Тэр хогноос олсон cleaner-ыг маань аваачаад лангуун дээр тавьчихсан шүү дээ. Ямар өлөн гар вэ? Надад чи байхгүй болсон. Ловон чи авахдаа л нэг авна. Хол аваачаад тавьчихаар хөөрхий олдохгүй юм шиг байна л даа. Толгой мотор хац. Оо, уг сая унгаас юм да. За яах. За, энийг эхлээд хэдүүлээ дуусгач те. Ээ, миний хогноос олсон юмыг чи аваад ир. Эй, за, go shopping. Дэлгүүр өссөн. За. За, тэр бацааныг одоо шилийн дахиж унагаагаад тэгээ шууд хөөгөөд тий. Тийм нэг юу байна. За, одоо шилээ яах чинь үү? Хойноос зочооно. Өө, чи хөөрхий сохор юм шүү дээ. Ее хүүди, ямар муухай юм чи. За, яах вэ? Ямар муухай юм чи. Хар шил зүүл гинэ. Зугтаарай. Энийг ав. Чи өнөө аль харагдчих. Тэ. Shopkeeper in the garage. Оо. За, ер нь хүүхдийг ууч чадаад дуусчлаа шүү. Break the broom. За, тэгээд л гараж. Аа, broom чинь байхгүй болцсон уу? Тэгдэг юм даа. Эй. Лууван гарч аваарай. За, харъя. Лууван. Үе. Лууван чи энэ биш үү? Сонсдоггүй. За. Мм. За, тэр буланд хийсэн шүү. Очоод аваарай. Лувангаа аваач. Лувангаа аваач гэж мангар юм. Ай. Траплагдаагүй юу? Аа, за. Тэгнэ тэр. Тэгэхэд байсан юм. За, ямар ч зэгтэл яая да. Бүрүүмээ ямар ч гэсэн нэг яая да. Interact хий да. Авчираад яаж чахад энд авчираад тавьцаа. Энэ тэгээ хөөрхий. Бүрүүмээ олохгүй. Аягүй хэцүү. Би чи хаалга нээгдсэн шүү дээ. Энийг онгойлгоод өгөх үү би чамд? Broom-ыг хаалганд авч болох хэрэгтэй болов уу? Энэ хаалганд авчвал яг хэдүүлээ. Болгож чаддаггүй. Гараж дооронд нь авчвал яах юм бол? Чи гарч чадаад байгаа юм уу? Аа, ямар гоё дуугартай. Би бүрэн чи аваад зугтаалаа шүү. Өө, бүр тоодгүй нэ. Хатана хоёул уучихгүй. Шүүрийг чинь шууд бариад авъя л та. Ее. Ямар easy өвддөг шүүр өвтэй. За, bye bye. Дараагийнхаа үел орлоо. За, bye. Bye, найзуудаа. Хүүх, хоёр салаа зам байна. Хэдүүлээ энэний нэр гаднаас очих гээд үзэх үү? Сая гадагшаа гардаг юм нь юу яагаад шүү дээ. Хаалттай байгаад шүү дээ. Зөв үү? Тэ, энэ хараа. Ваа. Эндээс ер нь бүгдийг нь холбодог юм шүү. Тийм. Яг энийг бүр яг санаж. Юу юм бэ энэ? Ribbon шүү дээ. Ribbon. Иш ич. Ай, нөгөө талаас юм байна. За, окей. Тэр дараагийн үе ийшээ болж таарлаа да, тийм үү? Дараагийн үе маань гарч ирээгүй байна. Галуу зурж идэг нас бай. Сая би эндээс ирсэн үү? Эндээс. Тийм байна те, эндээс ирсэн байна. Ийшээ яаж баруун явахгүй л хөт. За, ийшээ явшгүй гинэ. Ээ, за, энийг л харна та. За. Сайн уу? Чамайг би сайхан тоглоно. За, хэдүүлээ энэ анги ингээд энэ хүргээд дуусгая. Дараагийн анги хэдүүлээ энэ өмнгийг шоглох юм шиг шүү. За, дараагийн дээр уулзацгаая. Түр баяртай..